Сайн яа. Ямар нэвтрүүлэг яалаа гинэ? Хөө яхаа гэсэн. Хөө яхаа. Нэвтрүүлэгт явах юм тий. Анаа нэвтрүүлэг. За ингээд таны альбиасны урилга. Баярлалаа. Халуун кофе. Хагтээ жоохон нөгөө нэг хүлээсээр байгаа жоохон хөрсөн тий. Тэ гайг үстэй. Зүгээрээ. Баярлалаа. Энийг ягаа зарлаад үзчих. Би кофе уурчих тий. Амсэртэй. Лодо самбуу. Хөө яхаа нэвтрүүлгийн огтоос. Сарын сайныг саадан хүлээж, өдрийн сайныг өнжин хүлээж. Өнөөдрийн бэлэгт сайн өдөр өөрийгөө нь бид зорж ирлээ. Зорин ирлээ. Хаанаас нь ч харсан бидний ах халахын сайхан ир таны. Тий халахын ир. Хөө яхаа нэвтрүүлгийн хүндэт зочноор урьж байна. Учрах өдрөө уцаар ярилцъя. Ноцоор уцдаг. За хаа тэгээд ямар гоё юм бэ? Товсон өдрөө болцсон цагтаа эцэж таарч өсөрч наалдаа тавлаа. Бил нөө та? Өсөрч наалдах юм. За. Бидэн бидтэй. За баяртайгаар наалдъя. За баярлалаа. Би та нар чинь ингээд гоё юм. Ахыхаа гарнаас их олон байна. Хараа зэрэг юу хийж та гэртээ Хоригдоол байж. ажилдаа явал. Гэртээ. Гэтэ ах ажил гэр хоёр нь жоохон ойрцсон уу? Ойрхон байгаа. Таач тийм бахаж жоохон таргалцсан. Харин тий, яг үнэ. Таач нэг шинжлээ ороод Ямар шинж? Нэг шинж яага. Нөгөө шинж харуулна за. Харуулах юм тий. Тагт өөрөө жоохон ингээ мэралж байгаа мэдж байгаа юу? Мэдж байгаа. Хоёр ингээ нүдэн дээр Таны тэр нөө нэвтрүүлгийн яг доор нь хүмүүс юм л одоо ямар их таргалаатай гэсэн постод бүр амар комментэд Алж идэж байгаа юм шиг таргалцсан байна, турцсан байна. хүн таргалаа л үз. Яах вэ? За хаа одоо нэвтрүүлгийн эхлэхээс өмнө та нэг тангараг өргөх хэрэгтэй. Бурхан. За тангарыг би уншин та дагаад хэлнэ шээ заяа. За эхлээд тангартай танилцах юм. Эхлээд ингэх юм. За дагаад хэлээрэй. За. Хөө яхаа нэвтрүүлгийн оролцогч би. Хөө яхаа нэвтрүүлгийн оролцогч би. Хөтлөгчийн дөрөв охинтой. Хөтлөгч энэ дөрөв охинтой. Хөгжилтэй яриа өрнүүлж. Хөгжилтэй яриа өрнүүлээд. Ямар ч асуултанд худал хэлэхгүй. Ямар ч асуултанд худалд хэлэхгүй байхыг хичээж. Яасан ч байсан уурлахгүй. Яасан ч байсан уурлахгүй. Ямар ч шийтгэлийг биелүүлнэ гэдгээ. Ямар ч шийтгэлэг биелүүлнэ гэ. Тангаргалж байна. За шийдэх юм уу те? Досог байна. Үзэж тарж, өсөрч наалдахдаа би бэлэн. Үзэж тарж, өсөрч наалдвал наалдахдаа үнэхээр бэлэн байна. За. Би дөрөв гэсэн бэлэн байна. Бэлэн байна. За нэвтрүүлэг эхэлж байгаа юм жахаа. Аюу гой сэдвээс эхлэе л та. Таас юм дөрөв хөрөн цэцэг цэвэрчиг охинтой нэг ягаан ханны дунд сууж. За миний ахын бодлоор хайр гэж юу вэ? Хайр уу? Та гоё юм хайрыг гоё өөрийнхөө тодорхойлол хэлээ л дээ. Хайрыг ерөөсөө би авлага гэж боддөг юм. Яагаад авлага юм хэрэг? Хүн ингээд нэг хүмүүс тэгдэг штеп би чамд хайртай. Би чамайг хайрлаж байна тий. Одоо би чамд хайртай. Тэгээд нөгөө хүнээсээ хайртай гэчээд дандаа ямар нэгэн зүйл хүлээдэг штеп тий. Би чамайг хайрлаад байх чинь намайг тоохгүй. Тий. Өөрөөр хэлбэл хүн өөрөө бусдыг хайрласнараа бусдыг өөрөө хүндэлснээрээ эргээд өөртөө дандаа сайхан байдаг учраас хайр бол ерөөсөө авлага. Хүмүүс хайрыг өглөг гэж үздэг шүү дээ. Хайр бол сайхан зүйл, түгээх ёстой. Түгээдэг зүйл гэж ойлгох. Тэгвэл түгээснийхаа хүчинд эргүүлээд авдаг тэр мэдрэмжийг үнэлэх юм бол хайр бол авлага. Хайр бол дээрэм. За тэгвэл та ахаа. Солонгос киноны жүжигчин шиг хайрлаж чадах уу? Чадахгүй. Яагаад чадахгүй? Тэр солонгос кино чинь юу л ядаргаа шүү дээ. Би таныг чадвалцсан.
Тийм. Харах уу? Та анзаараагүй юу? Энэ хараа байх зүрх мөр хайрч байгаа гэдэг. Солонгос киноны шиг хайрч байгаа. Ахын царай харалтай юу яг Бодохоо үгүй. Таасаа хэлсэн шүү дээ. Хайр бол авлага гэд. За та ерөөдөө бол яг энэ хайр гэдэг энэ мэдрэмжийг хамгийн анх хизээ авч ирсэн бэ? Их багтаас авч ирсэн да. 10 жилдээ. Аав ээжээсээ ахуулаад. За Иремийн хайрыг авч ирсэн нь үү? Бас л их багтаа авч ирсэн да. Би чи 10 жилд их дурлуулдаг хүүхэд байсан. Тэгээ нэр төмөр замын сургууль байсан манайх. Тэгээ би өсөглөн биетэй бүхэн секцээр явдаг, бүхэр хичээлдэг. Үеийнхнээс их өсөглөн биетэй. Тэгээ дээд ангийн охтууд маань надад их сайн болдог байсан шүү дээ. Энэ хайрын донд өссөн шүү дээ. Валентинаар ер нь манай ангийн Тука гэдэг манай найз бит хоёрт л захиа ирдэг болж шүү дээ. Хайрцагдаг юм захиа. Яа ёо. Зүр дээд ангийн ихчнэр л өртөөс захиагаар болдог байсан шүү. 8 дугаар анги багт 10 дугаар ангийн ихчнэрээс захиа ирдэг гэсэн шүү дээ. Пүү. Тий. Гэ одоо таны яг тэр дурлсан та нэг эмэгтэй хүн дурлсан байгаа шүү Тий. дээ. Тэр нь яг ямар эмэгтэй байсан бэ? Эмэгтэй л байсан шүү дээ. Нэг тийм төрлийн эмэгтэй ч юм уу? Хөөхөн даруухан охтууд их дуртай байсан. Яг тэр айлгүй охтууд нь хэвчлэн бид нар захиа махаа өвчдөг ч юм уу уулздаг. Тийм учраас эрэлт нийлүүлэлтийн зарчмаар их ховор охтуудад их сайн болж ирсэн. Даруухан. Би ч эндээсээ хамгийн дарахна да. Тэгээ баргийн бол тоохгүй ч гэж магадгүй юм шиг тийм охтууд төр бол их татагддаг гэсэн шүү дээ. Хідэн настай даа ч юм уу те. 2 дугаар ангиас 4 дугаар анги хүртэл отгон чимэг гэдэг охинтой өрхтөг байсан. Одоо айгуул үзэж байгаа. Отгоо гэдэг тий яг үнэ отгоо гэдэг хичээн одон чимэг гэдэг. Отгон чимэг намайг хөдөө яваад ирсэн чи 4 дугаар ангид хайцсан. Яага хайсан чи амар хар болоод. Тэгээд яг тэрийг өөрөө хэлсэн. Би нэг 9 сарын нэгэнд хөдөө 3 сар байж амар санаад ирж штэ чинь ингэж хөрх юм. Насаараа амар санаж байгаа юм чи. Тэр чинь ингээ уцмуц гэж байхгүй штэ тий хөдөө байж байгаа. Тэгээд хичээл цуглаад би бүр амар баярлал хажууд нь очисон чи өөр газар очиж суучдаг байхгүй. Тэгээд яасан юм бэ чи ямар чал тэнийг болчихчээ гээд. Тэгээд би хаягдаад тэгээд найз нь нэг чимэг гэдэг охин байсан амар хөөрхөн дараа байгаа юм охин. Тэгсэн чи ашгүй найз нь тоогоо тэгээд дөрвөөсөө дөрөвдүгээр ангидаа инх чимэг гэж найз яаж ч чимэгтэй тий. Инх чимэг гэдэг охинтой найзтай нь үерхэд үерхсэн шүү дээ. Тэгэл их багасаа л дурлсан да. 4-р ангийн хүүхд ингээл хөдөө явчаал. Нэг хоёр шүү. Хоёрдоо явж 2-р ангиас үерч байгаа шүү дээ. Тэгээ 3-р анги ингээд айгүй үнж үерхэж шүү дээ. Бид нар чинь ингээ 2 жил мэл үерхсэн байна шүү дээ. Тэгээ 4-р ангид ордог жилээ 3 төгссөн жилээ би хөдөө явчихгүй. Тэгээ ирсэн чинь харалцсан аа гэдэг хэлсэн. Тэгэхээр 2-р ангиасаа дурлсан гэдэг чинь тухайн 2-р анги чинь гэхдээ одоо 10 настай шүү дээ. Зүнх шүү дээ. Айгу эмзэг юм те. Харалснаасаа болоод хаяасан. Тэр дурлал байсан юм байлээ. Би отон ч юм чамд ерс хайраг байсан. Тэр дурлал байсан юм байлээ л дээ. Харин нэг чимэг байсан байж магадгүй юм шиг байлээ. Азар чи одоо үзчихэл байгаа. Тий. Та одоо ингээл харж штэ энэ дөрөв хүн сууж юм. Ер нь инх чимэг юм бид дөрөв айлантай нь илүү төстэй юм шиг байна. Та дөрөв хайдахгүй хаа. Гоё охин. Чиг гоё охин байсан. Шал дэмийн асуултыг асуулаа. Тэр үед бол супер охин байсан инх чимэг бол үнэхээр одоо юу гэж хэлмээр юм. Хүзүүн өсмөсөө боочгороо бас тэнэгтэй шүү дээ. Тийм үү. Таны сонирхдаг төрлийн Эмэгтэйг одоо бүгд олъё хамтдаа. Үгүй би хилээд өгч л дээ тэрийг. үгүй хаяга олно. Одоо энд би ингээд хоёр эмэгтэйн зургийг танд үзүүлнэ заяа. Тэнгүүт та эндээс өөрийн сонирхдог төрлийн эмэгтэйгээ сонгоно. За. Тэгээд хамгийн сүүлд нь хин үлдгийг өдөр харцгаая. Билнэ. Байлаа. Цаа. За аль нэгийг сонгосон гоё юм чи. Аль нэгийг сонгоо. За чимгээ хичээгээ сонгоо. За чимгээ хичээг сонгож байгаа юм. За тэгвэл үргэлжлүүлээ. Энэ ямар юм бэ? Нэг Монгол хүмүүс сонготой тий. За тэгвэл одоо цаа.
Аль сонирхол нь миний одоо ингээд хамт амьдрах гэдэг юм уу те? Эхнэр гэдэг талаас сонгох юм уу? Эсвэл крашлах гэдэг юм уу те? Яах гэдэг юм те? Аль юу гэж бодож би сонгох юм? Аль юу гэж бодож би сонгох юм? Краш талаасаа сонгох баха. Тэгвэл дэгийг аваад үлдчих. За тэгвэл дэгийг аваад үлдчих. Миний хувьд бол одоо би чамд арай жоох ихчтэй байгаа да. Жоох. Яа. За тэгвэл одоо. За. Бэлнэ. Байлаа. Дэгийг аваад үлдчих. Энэ хичээгээ гаргачих. Дэгийг хичээгээл. Би чамд яг өнөөдөртөө бол 10 жилийн дараа хоёулаа уулзъя. A few moments later. За одоо тэгвэл гаргахаас. Үй. За дэгийг аваад үлдчих. Сайн над. Дэгийг аваад үлдчих. Яа. За очлаарай. За. Дэгийг. Яагаад Хүний сонголтыг асууснаа. очлаарай. Миний жүжигч гэж. Хоппе. Дэгийг. За одоо сүүлийн үе шаха. Дэгийг. Та нэг их бодлоо. Наад чи нөгөө төстэй. Ундаг. Тийм ундаг. Гэтэл та ундгийн сайн харалтай хаа. За сайн. Ха өөдөөс чинь мэлтигэд хараа байж байгаа чинь та. Хаа. Дэгийг. Наа чи нөгөөдөг ч юм өстэй. Танд дахаа одоо юм эмэгтэй хүнийг одоо юм эмэгтэй хүнд яг ийм зан чанар байвал гоё ч юм уу. Яг тийм зүйл байх уу? Одоо эсвэл дэгийг ч тэр зан чанар байгаа ч юм уу? Эмэгтэй хүн яг эмэгтэй хүн шиг л байна. Эмэгтэй хүн байглаасаа өгөгдсөн зүйл байдаг байхгүй. Байглаасаа өгөгдсөн зүйлээ хадгалаад үлдсэн хүнийг жинхэнэ эмэгтэй хүн гэдэг байхгүй. Эрэгтэй хүнд байглаас нэг зүйл аваад үлдсэн тийм. Эмэгтэйгүүд бол арай жоохон хүчтэй л байхгүй да. Биеийн хувьд тийм. Тэгээ нэг жоохон алсыг хардаг тийм. Нэг ганц нэг илүү юм л байгаа шүү дээ эрэгтэй хүн. Бусдаар эмэгтэй хүний дандаа 90 доор явдаг гэж юу анги хэлдэг. Эмэгтэйчүүд бол эрэгтэйчүүдээс маш олон зүйлээр илүү. Одоо нөгөө анги хийхэ болцсон. Бие өвчээр хоололж идэхэ болцсон учраас эмэгтэйчүүд одоо ингээд дөрвөн эрэгт биш дөрвөн эмэгтэй хагас өдөр ажил хийгээд байж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол та нар байдлаа тэгээд ингээд байж байгаа байхгүй. Тэгээд эмэгтэй хүний байглаас өгөгдсөн шинж чанараа авч үлдэж чадсан тэрүүгээр өнгөрч гайхуулж чадж байгаа эмэгтэй хүн бол тийг. Тэгвэл та өөрөө эмэгтэй хүн байсан бол өөртөө дурлах гэсэн үү? Дурлна. Ваа. Тэгээ юм ч амар сонд ашиг концерт үзэж байгаа шүү. Таны амьдралд ер нь хэр олон эмэгтэй хүн байсан бэ? Чөнтөө шүү дээ. Нэг юм л байл да хаа. Та ер нь эмэгтэйчүүдийг таалж явсан уу, тоолж явсан уу, эсвэл таалангаа тоосон уу, тоолонгаа таалсан уу? Бас ястаа гоё асуулт шүү дээ. Алийг нь ихэлж тавьсан байх хэрэг тоолохын тулд таалдаг хүмүүс байна. Тий. Яг үнэ одоо ингээл илүү олон банднер гэж хэлдэг юм тий. Баг бахын л гэж ярьдаг байсан. Банднер одоо ингээд нэг ярьдаг банднер байдаг шүү дээ. Та яат юм краш байгаа эмэгтэйтэй нэг болцохороо тэр нь ингээд бусдыг дийлэх арга хэрэгсэл болдог ч юм уу тий. А тэрийн хүмүүсийг бол би тоолохын тулд таалдаг гэж боддтой. А таалчаад тоолдог хүмүүс бол шал өөр. Би тэгтээ тоолж бол үзээгүй. Их олон байгаа. Их олон. Тий. Окей. Тий. Та тэгвэл тэр олон эмэгтэйгээс яагаад ихнэрээ сонгосон юм? Миний ихнэр болох хэрэгтэй учраас. Өөр юм юу вэ? Манай ихнэр бол яг миний сонирхдаг. Нэг маш их ухаантай. Тэгээд маш их төвчээртэй. Маш эмэгтэйлэг.
тийм эрхэм нандин эмэгтэй. Маш эрхэм нандин. Одоо гэрт нэг ямар нэг зүйлний гоёлын зүйл байлаа гэж бодоход хамгийн нандиндгийг хүн хамгийн гоё газараа тавьдаг шүү дээ. Миний сэтгэл дотор бол хамгийн гоё газараа тавих ганцхан хүн байвал манай. Миний эхнэр миний хүүгээ ээж. Муухай романтик байна уу? Би ерөөсөө сая юу ч бодохгүй ирчих шүү дээ. Цаанаасаа л өгн ундраад байдаг юм аа. Та ер нь нэмэгтэй хүнд хэр их би чамд хайртай гэж хэлжсэн бэ? Зөндөө шүү дээ. Тэгвэл зөндөө юм чи надад ганц хэлчихэж. Нэг ялгаа авахгүй шүү дээ. Одоо хөшөрчөөр хүн байж тээ те ингээд харж иж хэлдэг болчтой юм лээ. Яг хайртай. За та тэгэхээр За би чамд хайртай. Ой хэлээ. За нүдрөө харж байгаа. Би тэгтээ хайргүй шүү дээ. Хайргүй хүндээ хэлэхээр жоохон тийм л юм. Гэхдээ яхаа нөгөө Түрүүн би худлаа яриахгүйгээ тангар өргөцсөн шүү дээ. биш ээ. Өмнөх бүх одоо нөгөө хайртай гэж хэлжсэн. Дурсамжаа та бодоод зүгээр ингээл төсөөлөл хийчих та хаа. Тийм үү. Би чамд хайртай шүү. Нэр юм уу? Нэр юм уу? Нэр юм уу? Нэр юм уу? Баярлаа. Оо. Ястаа гоё. Порор юм уу? Тийм. Вау. Таач гэхдээ ер нь жоохон ийшээ төхөд байгаа шүү. За тийм үү. Авах болохгүй л байгаа шүү. Яг энүүгээрээ байж юм бэ? Тэгээ ингэсэн чинь миний зураг ерөөсөө харагдахгүй өөр юм харагдав. Ингээд үзэх хэрэгтэй юм шүү. Чи өөрөөсөө бүр яг супер баатар шиг гаргаж байгаа. Ха. Та тэгээд ер нь болзоонд зөндөө явсан юм байна шүү дээ. Оо тийм. Болзоондоо юу хийх вэ? Одоо болцож байхдаа юу хийдэг юм? Тэр чинь нөгөө нэг яг нөгөө нэг болцож байгаа хүнийхээ сонирхлыг харж тааж мэднэ гэдэг нөгөө романтик гэдэг чинь шилтгаан тэр юу хэмээр өгнө тааж мэднэ шүү дээ. Ер нь бол кино үзэх үү? Кино би болзоон дээр кино ичих цаг хугацааны хувьд те анх тэнгис мингис нэгж явах үед үздэг байлаа. Сүүлдээ нөгөө нэг болзооны дөрөн болоод эхэлсэн шүү дээ. Нэг хоол идэл нэг тийм үзчихгүй юм. Эсвэл юм үзэх юм шиг кино театрт орно те. Би залуучуудаа зөвлөхөд болцохдоо баг кино үзэн хичээд өөр юм хийх хэрэгтэй байхгүй. Йоо, тэндээ болдож болох уу? Гэтээс ихнэртэйгээ кино үзэн нэсттэй. Хаяа Ихнэртэйгээ үзэн, ихнэртэйгээ кино үзэхээс өөр гоё зүйлүүдийг хийн тэгээд би ер нь бол нэг тийм супер баатар маачны кино таахгүй яхаа. Тэгээд ер нь ингээд бас те таны өөрийнхөө төсөөлөлтөө ингээд супермен гэж бодоод. вау. Та ер нь ямар төрлийн кинонд тогломоор вэ? Одоо. Би юу? За тэгэж болохгүй. Тэгэж Дими яад. Түүхэн кино үзсэн. Түүхэн кино. Тий. За танд боломж байгаа юм байна. За энэ гурван шаар дотор гурван өөр төрлийн кино байгаа байхгүй юу? За. За тэнгууд та эхлээд киноныхоо төрлийг сонгочоод дараа нь партнер болох эмэгтэйгээ сонгоно гэсэн үг. За эхлээвчээсээ киноныхоо төрлийг сонгоё. Аль нэг шаарыг. Гэтэ чи сонгогдсон гэсэн үг биш шүү. Тий. Гоё кинога. За Хагас юм. хаглах уу? Харин яаж хаглах уу? Жоо. Яаж хаалах вэ? Баццсан. Үгүй байж хаа ингээ. Та одоо партнероо сонгочих эхлээд. Партнероо. Киногоо сонгох. Тийм үү. Тий, эхлээд партнероо сонгочих та. Тэгээд за. Ямар сонгогдоогүй энэ төр гэдээсэн үгүй дээ. Байж та. Боломж байгаа шүү дээ. Энд ингээд 1 8 2 8 3 8 байгаа байхгүй юу? Та ингээд энэ бид гураас сонгоно гэсэн. 3-8-аас партнер болох хүнээ сонгоё. Эмэгтэй ч Шаарныхаа хийсэй гэж. За та хоёр энэ шаарыг зүгээр хаглахгүй. Сайхан тэрвэрлдээд бас тэ кинонд дөрвөө. За. Ясна. Йоо, ясна. Хүн айлгадаг. За инги. Яа. Энэ жоох хийсэн юм. зүгээр ах яаж иж байгаа л хаглаа одоо өөр арга байхгүй. Хойд пиц дотшоо ороод байгаа байхгүй. Тэгэхээр ордгүй юм араад. За ордгүй юм. Ингээд чихчих. Гү ингэ заавал тийм шиг тэрж байгаа л хаглаа. За яа. За. Тийм за. Хажуудлаа. За. За ямар кино ясны бүгдээрээ харцгаая. Титаник. Йоо. Титаник.
Миний хэлээ гоё кино байсан. За. Титаникийн ямар хэсгийг тоглох вэ гэхлээр Hello, Jack. I changed my mind. All right. Open your eyes. I'm flying! Jack! Би эмэгтэй нь болчих болохгүй. Эмэгтэй нэг амархан нүдэн анжаагаад тэгэл нэгэл. за энэ хүртэл хэсгийг. Яа. Заавал яг энэ Джек болох хэвээр юу? Монгол Джек байж болох. Монгол Джек байж болох. Монгол жил болно шүү. Та өөрөө фантазлаа л юм. Нас. Ийшээ гараа зогсоо. За. Өөрөө хөрөв юм тий. Монгол жиг Та болон ихэд монгол орчоор хараад байгаа шүү дээ. Ингээ байж болов. Чи намайг дуудах. Салхины муу. Жек. Яасан. Би бодлоо өөрчилсөн. Гар хогтоо. Снэтэй. Болгоомж таваа. Би зүгээрээ. Одоо дэше харлах. Наатарыг гараад зогс. Ой ёо наач ямар юм. Зүгээр ингэж Ус онгоц мөн унчих үү дээ. гайгүй дээ. Гайгүй дээ. За нүдэ хасан чигээр аваарай. Чи надад итгэж байна уу? Би чамд итгэж байна. Одоо нүдэ нэ. Жек. Би нисэж байна. Жек. Ортод. Одоо эндээс мэрх хэвчээ шүү дээ. Одоо бууя. Нөгөө хэсгийг хийгээд яах юм бэ? Заа байцаа. Улаанбал гэдэг нэвтрүүлэгт хүмүүс ингээд эвгүй байдалд орохоо мэдсээр ээжж ордон штэ. Ер нь л. Тэгээ та хэрвээ орон дэнээс бол өөрийнхөө нэвтрүүлэгт орох уу? Эвгүй байдалд орохоо мэддгүй юм л да. Эвгүй байдалд ер нь ордоггүй. Одоо манайхан л усан ингээд нэвтрүүлэх тухайн үнэл өөрийнх нь үзэл бодол байгаа байдал битүүрэл байгаа байдлахгүй. Тэгэл тэр уг нь нэг бид нэг гэдэг чи эвгүй цэвлэх эвгүй байдалд орсон ч гэдэг юм те. Хүн өөрөөрөө байж болно шүү дээ. Ямар л бол ямар байж болно. Хөөе хатгал та багада яг ямар хүн болъё гэж мөрөөддөг байсан. Одоо яг энэ сэтгүүлч мөрөөдөл чинь таны яг мөрөөдлийн ажил уу? Одоо та мөрөөдлөөр амьдарч чадчих байгаа юу? Хөр хичээлж байхдаа би цагдаа болно гэдэг байсан. За. Бат Эрдэнэ авраг гэдэг цолтой болно гэдэг. Тэгээд бэлд биштэл аваад одоо улсын цолтой маш олон бөхчүүдтэй хамтлагийг хийдэг байлаа. Хүүхдтэй хата секцтэй. Улаанбал гэдэг нэвтрүүлэг анх TV6. Тий. Тэгээ одоо бол TV байна. Яг TV6-аас ингээд нэвтрүүлэг аваад TV хийсэн. Амар өндөр цалин өгөлдөх юм чинь. Ер нь бол өнгнөөс л болсон. Тийм шүү дээ. Тэгээд ер нь энэ улаанбал гэдэг нэвтрүүлгийг дээрээс зогсооч юм уу нэг тийм дарамт иржсэн энэ нэвтрүүлэг одоо байж байна. Яг нэвтрүүлгээ бойл гэж бол ирж байгаагүй. Зүгээр ярьцлаганд орсон хүмүүс бол ярьцлага гаргахгүй гэх мэтчлэн янз янзын л арга хэрэгжилж ийсэн анхны зочноос ахуулаад. Зөндөл тэрийг дарамт гэж хүлээж авбал дарамтлуулж магадгүй. Нэг иймэрхүү юм болдог штэ гэд. Манитын нэг зурагчин байхаас ахуулаад нэг сэтгүүл зүүн салбарт баг радиос бусдад нь би 2-оос доош хүчил ажилласан байгаа байхгүй. Тэгээ тиймэрхүү хүмүүс чинь баргийн тиймэрхүү нөлөөллийг тоохоо болчдгийг. Хөөе хаа. Бэлгийн боловсролын талаар хаалттай байх нь зөв үү эсвэл нээлттэй байх нь зөв үү гэсэн ийм үзэл бодлоосоо Сексигээ сурцсан орны арт түмэн
шал өөр. Одоо нээлттэй байх хэрэгтэй шулуухан хэд. Монголчууд секси сурмаар байна. Сексийн тухай хүүхдүүдтэйгээ нээлттэй жилүүтэй ярилцдаг болмоор байна. Нууц бүхэн сонирхол татдаг. Нууцаар хийсэн сонирхлууд аюул дагуулдаг. Тэр бүхний алдаа дутагдлыг өнөөдөр 30 орчим насны миний үеийн залуучуудын шинжилгээний хариу хэлээд өгч байгаа. Тэгэхээр яг эцэг эхчүүд яг хүүхдтэйгээ яаж харьцах хэрэгтэй вэ? Жишээ нь та гихчин хүүхдтэйгээ ирээдүйд ямар хүмүүжлээр энэ талаар ярина гэж бодож байна? Одоо ингэдгээ үзээд байж байгаа зарим хүмүүс одоо эхнээсээ комент бичсэн комент нь харагдаж байна л да. Юу сурчлаад байгаа юм бэ? Гэтэл тэг. Ер нь бол эцэг эхтэйгээ нээлттэй ярилцаад үцсэн хүүхдүүд бол замбраагүй явддаг юм да. Ээж аваагаа ер нь хүүхд бол ээж аав нь тусгал байдаг. Яг л хүүхд яг ямар байна ингээд залуучууд хүүхдэд октод ингэ харахад ерхий хөдөлгөөн юм те. Үг яриа ямар хөө байна. Хүний хажууд би яаж авч явж байна. Ямар үгийг яаж сонсож, ямар үг хариуд нь хэлж байна. Энэ бол цэвэр яг ээж аавын л үлгэрлэл байдаг байхгүй. Замбраг байна гэж үзэж байгаа одооны хүүхдүүд замбраг байныг үзэж байгаа бол тийм юм бол харж өссөн байна. Ярилцдаг байсан байна гэж ойлгоо. Тэрнээс шууд зургатаар юмгээл нэвтрүүлэг үзэнгүүтээ өө болох юм байна. Эсвэл өө болохгүй юм байна гэдэг юм. Огт байдгүй маа. Тийм кино үзэнгүүтээ болох юм байна. Бид нар нэг уруу татагдах гэдэг ойлголт байдаг шин. Уруу татагддаггүй шүү дээ. Одоо та нар сайн мэднэ. Уруу татагддаггүй яг өөрөөхөө л байдаг. Тэр өөрийг нь хэн бүтээдэг гэдэг чинь аав ээж нь бүтээдэг. Тэгэхээр бусдад ерөөсөө буруу байхгүй гэсэн үг. Хүүхдтэй зовж байгаа бол та өөртөө зовд гэсэн үг. Одоохоо дараагийн нэг юм тоглоомны азны яндооны нэг тийм булан байгаа юм л да. За. За тэр нь болохоор энэ дартс. За. Та ер нь дартс тоглох уу? Өстө үзэж байгаа. Тэгвэл гайгүй. Ер нь чулуун болуугаар л байдаг байсан. Яг ийм бай маяр юм шидэж үзээгүй. За ийшээ шидэг. За. Тэгээд оногдсон тэр тоон дээр нь бид нар танд зориулаад асуулт болон шийтгэл бэлдсэн байгаа. Тэгэл оногдсныхаа дараа юм шүү дээ. Тийм. Одоо хаа. За. Та сая нэг хамт тоглох партнераа сонгосон шүү дээ. Тэгсэн. Одоо дахиад энийг тоглох партнераа сонгоод. За хоёулаа. За баяр хүргэе. Түнэлж ярьсан ба. Найзаа шийтгэл шүү. Шийдгэлтэй тоглоом шүү дээ. За жоохон халаад үү. За. Вау. 17. Сайн юм уу? Сайн юм. За Харъя л та. Асуултаас нь та 17 болсон байна. Миний сарын орлого нэг 7-оос 8 сая төгрөг. за. За 7 энд байгаа юм байна. Шийтгэх юм байна. Шууд шийтгэх. Шууд шийтгэх юм. Тий, шууд. Зүгээр байж байгаа шийтгэх. Уухаа шудраг биш юм уу тий. Зя. Одоо энэ шүү дээ. Таныг одоо ингэ наага хийцэн. Энэ бодит зураг нь ахгүй юу? Тэр хүн. За та одоо энийг гоё бүтэн өнгөөр Камер руу харж байгаа дахаа яг гоё сэтгэлээсээ та түрүү Сэтгэлээс ирэж. Аха, та санахгүй бол энэ нөгөө нэг юун дээр F4 дээр тоглодог. бурж үрстэй. F4 үү? үзснүү та? Би олон их киноноос дууханыг л үзсэн. Түрүү намайг сонгож монгоог байсан. Одоо ойрол болсон ч хоёулаа хаа. За. Гэ сонгож штеп. Яасан. За, ийм энэ өгсөн үү? За явлаа. Өө хурд өгсөн нөгөө харцаа. Би одоо ийм энэ өнгөд би чамд хайртай гэж хэлсэн. Чи эргэтэй хүн юм биш үү яаж чад. Үгүй та хоёр хамтдаа л ирсэн. Та тангараа өргөцсөн одоо өнгөрсөн баа. Тэгвэл ийм хайртай шүү гэчихв. Тийм химэн нөө хайртай шүү гэдэг чи за яг үнэ. Гараа инкин тий. За 1 2 3 и. Ийм нөө хайртай шүү. Бид нар чигсэн хайртай. За. За. Ийш хараа яад хийвтэй ахаа. Яа за. Юуса та Нэг сонгоо явцаад нэг үлдээд байгаа байхгүй. Яг хүнийг хийсэн над руу зангашаа. Яг үлдээ. За бүгдээд үсчихэл та тэгвэл. Бүгдээрээ наач тоо заагаагүй шүү дээ тий. Аа. Яасан бэ? Өөрөө үнсэн урлаад. Стайл гоо. Аавш гэсэн. Яхан арчтэй. За спешиал. Жохоо удаа. Удаа гэсэн үү тий.
Дахигээ би бас үүрэх үү те. Би өөрөө өвч. Өөрөө үрчтэй. Аа. 11. 3 шийтгэл. 11-с эхлэх асуулт. Амар байгаа юм шиг. Яг Гайгүй байна. айгу мэн үү. Хийн гэж үргэлж хилдэг ч хизээж хийдэггүй зүйл. Өндөр болох. Наа чи хийх зүйл муу юм. Мууш тахаа чи өндөр болоод болно шүү дээ. Даанч. За. За, Шийтгэл. шийтгэл. Ёо. Чи өөрийг хуваалцыг ихт нь хуваалцвал ээжтэй минь. Сайхан дуурайд байна. Юус л болчих байсан. За. Одоо чихэн дээр нь Давраад л. Үй. Үй. Йоо. Амар үдэж авсан. Йоо. Сүртэй дуусч. баяр үгүй. Шпаа. 1 2 2 Хилээ гараад мөр шиг аха. хил гарамаар байна. Би хилээ гараад туусан. Thank you. Нэг орой таны фэйсбүүкийг бүр өдөржин шүнжин үзлээ. Тэгсэн чинь их сонирхолтой юм аа. Та өөрийнхөө хуучин зураг мураг ч юм уу тиймэрхүү юм ингэж үзэх үү? Хайцсан уу эсвэл? Одоо ч нэрх үздэггүй шүү дээ. Хайцсан байх шүү заримдаа. Моцсон чинь хуушны зургууд гарч ирж шүү дээ. Хамт үзэх үү? Тэр бас аюултай. Тийм үү. Хамт үзэх үү? За нэг зураг. За үзье. Энэ хахад яг тэр үеийн поз Юу уу? хийж исэн бэ? Би нөгөө нэг томил дээр явж исэн. Зурагчин байсан. Тэгээ ам. Та хаяа нэг авдаа одоо нэг яг энэ хартын хушууд байгаа. Тамхичин хүний урал ийм байдаг юм. Гэхдээ үнсэхэд тамхи биш таашаал амтагддаг гэсэн. Энэ уруул нь хар байна гэж нэг эмэгтэй бичсэн байсан устгачиж ариучрлаа. Комент байл. Хүн юм байдалд орвол. Тамхичин хүний урал яг одоо тань шиг байх уу? Би одоо тамхинаас гараад бас нэг бодож байна. Ер нь тамхи татвал ер нь хүний царайд зурвал амгачин болно л доо. Би нөгөө нэг өөрийнхөө хамгийн гол юм бас танд харуулаагүй л яваад байгаа. Тийм. Харин тийм. Та чараагүй л явчих. Би харыг л товчруулж Түр яг бэлгийн боловсролын дараа харуулах байсан юм. Зя. Шилийн авчихгүй тийм. Энэ сахал таны сахал юм уу? Үгүй. Ингэж хийсэн яхаа. Аа. Заахаа таны дуртай дуу. Дуртай дуу юу? Миний нэг яг дуртай гэхээс илүүтэй айгүй олон жил сонсож байгаа машины хөгжимд байнга явж идэг. Жохо ядарсан үед сонсдог юм тэр дуу байдаг аахгүй. Lighthouse Family гэдэг. House Family гэдэг. Хэлгээ. Hi гэдэг дуу. Lighthouse Family. Hi. За ингээ бидний нэвтрүүлгийг хүндэтгэхэд бид дөрөвдөр ирсэн танд маш их баярлалаа. Бидний анхны нэвтрүүлгийг чимэж өгсөн ладаахта бүгд алгад шээ. Энэ нэвтрүүлэгт гоё хүмүүсийг ороосоо гэж уриалмаар байгаа. Гоё байна шүү дээ. Цагийг гоё өнгөрөөж байгаа. Манай үеийг чи ингээ гараа ингэж аваад тэгээд Танаа үеийг нар үзчихлээ. хүмүүс бүжиглээ шүү дээ. Бид нар ингээ байж байгаа.